За, сайн байцгаана уу? Хувийн дугаар 111 дугаартай Баяр мөнхийн мөнгөн жигүүр байна. Тэгээд би кино урлагийн дээд сургуулийн 3 дугаар курсын оюутан. Би энэ To be or not to be гэх тэмцээнд оролцож байгаагаар болохоор анги хамт олноор оролцож байгаа гэдэг нь нэгдүгээр давуу тал байгаа. Тэгээд бас өөрийнхөө ямархуу хэмжээнд явж байгаа вэ гэдгийг тэгээд бас энэ таван шүүгчээсээ бас тийм үг сонсохын тулд, зөвлөгөө авахын тулд орж ирж байгаа. Ээжээ, та хүүдээ гомдоогүй үсттэй. Хүү чинь уул өргөж таныхаа ачийг хариулах урт холын бодлын тэнд дараатай л яваа шүү. Үүрээс нойрыг тань харамлахдаа өрхөндөө түр үлж үдшийн галаас хацрыг тань өмөөрөхдөө тулгандаа урьтаж гадаа гэртийн хооронд гарын хариу баривал болж л байна л даа, ээжээ. Гэлээ ч миний ээж, та намайг гарынхаа дэргэд гар, нүднийхээ дэргэд нүд байлгах гэж төрүүлээгүй болохоор, ухаанаасаа ухаан төрүүлсэн болохоор урт холын бодол минь тулганы захаас хол байдаг юм шүү, ээжээ. За, боллоо. За, баярлалаа. Тэгээ ийм хуурай явж болохгүй шүү дээ. Тэгээ миний маск гүйлж байна. За. Тийм, миний хувьд бас хасаж байна. Чи нэг дуу аялах та. Зүүн уулын солонгон баруунаа татсан ч яах вэ? Зүүдлээд сэрэхэд л миний ээж дэргэд минь байвал жаргалтай. За, боллоо. За, миний маск уйлсан. Ээж зүүдэлсэн гэсэн шин. Намайг үзээгүй гэж. За, сайн байцгаана уу? Хувийн дугаар 111 дугаартай Баяр мөнхийн мөнгөн жигүүр байна. Тэгээд би кино урлагийн дээд сургуулийн 3 дугаар курсын оюутан. Би энэ To be or not to be гэх тэмцээнд оролцож байгаагаар болохоор анги хамт олноор оролцож байгаа гэдэг нь нэгдүгээр давуу тал байгаа. Тэгээд бас өөрийнхөө ямархуу хэмжээнд явж байгаа вэ гэдгийг тэгээд Үүрээс нойрыг тань харамлахдаа өрхөндөө түр үлж үдшийн галаас хацрыг тань өмөөрөхдөө тулгандаа урьтаж гадаа гэртийн хооронд гарын хариу баривал болж л байна л даа, ээжээ. Гэлээ ч миний ээж, та намайг гарынхаа дэргэд гар, нүднийхээ дэргэд нүд байлгах гэж төрүүлээгүй болохоор, ухаанаасаа ухаан төрүүлсэн болохоор урт холын бодол минь тулганы захаас хол байдаг юм шүү, ээжээ. За, боллоо. За, баярлалаа. Тэгээ ийм хуурай явж болохгүй шүү дээ. Тэгээ миний маск гүйлж байна. За. Тэгээд бас энэ таван шүүгчээсээ бас тийм үг сонсохын тулд, зөвлөгөө авахын тулд орж ирж байгаа. Ээжээ, та хүүдээ гомдоогүй үсттэй. Хүү чинь уул өргөж таныхаа ачийг хариулах урт холын бодлын тэнд дараатай л яваа шүү. Тийм, миний хувьд бас хасаж байна. Чи нэг дуу аялах та. Зүүн уулын солонгон баруунаа татсан ч яах вэ?.